Солонгосын шин төрлийн ямар ч хүрлэгвэ чигэрмэг Мистер Оу зөвхөн овёос эрдэнэ шишээр хийгдсэн болохоор холестерол огт агуулаагүй. Шоколад бас ванил гэсэн хоёр төрлийн сонголттой генийн өөрчлөлтгүй хүрлэгвэ чигэрмэг Мистер Оутиг амтлаад үзэрээ. Модны үндсээр амттан урлаж байгаа энэ хүнийг дарим гэдэг. Харин энэ бол түүнийх нэр хажид. Манай хоёр ханилаад нилээдгүй олон жилийн арда үдсэн боловч хүүхэдтэй болж чаддаггүй. Нойтны сормоостой бицхэн бурхны мөрөөсөл болсон энэ хоёр хосод хэрэглээгүй арга чарга яваагүй эрдэмтэн лам хувраг очоогүй уул аваа үлдээгүй юмсэнч. Тэд өөрсдийн гэсэн мал хөрөнгөгүй учраас алаг нордуу хэмээх тайжинд зарцлагдан амьзуун. Цэвгүй Авдичи ава байдаг гэж ярьж байна лээ. Хүүхдгүү хүмүүс тэнд очиж сүсгэлээд хүүтэй болсон гэх юм. Энэ үеэр говийн ижи аван дээр дасчил хэмээх нэгэн анчирч гсэн удам залгах ганц хүүтэй болох хүслийг минь биелүүлж хайрлаа хэмээн гуугаа зууж. Савдгүүд. Удам залгач. Гал сахих хүүтэй болох хүслийг минь гүйцэж хайрлаа. Энэ цагаас хойш ил амтны амт таслахан болъё. Энэ бол дасчлын ихнэр хорл гарв. Тэр өнөө маргаашгүй төрөг төгсөн бөгөөд гидсэндэ байгаа хүүхдтэй эрүүл сарвал хүн болоосоо хэмээн өдөр болгон залбирдаг. Түүгэн саачгаад гэрлүүгэн алхаж яваад хорл гарв гэнэт өвдөн. За ингээд хүү төржээ. Дашчил хорл гарв хоёр шинэ хүнийхээ заяа төргийг үзүүлэхээр нутгийн номтой лам дээр ирсэн байна. Гэтэл өнөөхөн танаа нөхөр чинь хангаан хараал хүрсэн байна. Амны нэхэл гэдэг хатуу зүйл учир та хоёр хүүгээ нэсэн бэнд байлгахын тулд айлд өргүүлсэн нь үлжийтэй хэмээн айлтдаг. Төрүүлсэн ганц хүүгийнхээ төргийг мэдхэр хэрэгт нь байх байлгүй те. Энэ хооронд дарим хажид хоёр говьд ирчихсэн ижи яваны урд сууж байна. Хажид өдөржингөө мөргөл үлдэж дотроон сүсгэлэн үр хүүхэдтэй болгож өгөөч хэмээн залбир. Өвдөг цаорч өдөр дондорлоо. Одоо хойлоо хөдлөн уха. За үүний хажуугаар бидэнд бас нэгэн дүрийг танилцуулдаганд хөх лосол хэмээх наймаач. Тэр нутаг дамжин панц үсэргэж явдаг нэгэн бөгөөд хол ойрын сонин содон зүгсийг нутгийн хэрэгэд түүний амнаас л олж сонсдог. Тэмдээс түүнд баян ядавгүй талтай сайн ханддаг. Нэг өдөр хөхлөсөл дармийн цогтуу орж ирээд яг бүтэх гэж байсан наймааг нэг хүн холоос ирээд буснуулчихлаа хэмээн ярин суун. За болсон! Ханаас ирээ. Арвжир гонд очоод. Муу арвжир өгнөөс нарийн хэрийн салгах гэж ёстой барсангүй дээ. Тэр муу дасчил төрүүлсэн хүүгээ хүнд үргүүлэх талаар яриа болоогүй бол нарийн хэр манийх болох байсан те дэрмээ. Нэгэн төөрсдөө хүүхэдтэй болж чадахгүйгээс хойш дасчлын хүүхдийг өргөө тавчгайл та гэсэн харцаар хажид нөхрлөөгөө ширтэн суув. Маргааш өглөө болоход дарим лослыг гаргаж өгч байна. Энэ зуураан тэр яагаад ч юм бэ лослоос ганц цагаан тэмээ олоод өгөөч хэмээн гуйдаг. Лосол дармыг ямар ч хөрөнгөгүй бүр ганц хурах авч дийлэхгүйг нь мэдэх учир дотроо заа гэд хэлчихмээр байгаа ч гаднаа шүлсээ залгаад өнгөрдөг. Би чамайг арамжуурган хэрэг авахд туслаа. Энэ өдрөөс эхлэн дарим ахトゥ хамаатан садан найз нөхдөөрөө явж мал цуглуулна. Дээр үеийн Монгол ёсонд айлын хүүхэд гоож авахтаа нэг цагаан тэмээ 10 цагаан хоногч өргөж авдаг байсан юмсанч. Ийм шалтгаантай болоод л дарим хөглөслийг цагаан тэмээ олоод өгөөч гэж гуйсан юм бэл. Хэдэн амжилгаахан төс юм бэ энд? Исаан тавал.
За ингээ манай хоёр цуглуулсан хитэн малан туугаад говьд ирсэн байна. Энэ үеэр дасчлийн ёс мэтх нутгийн өвгөн бас нөгөө хүүгээ хүнд өргүүлээ гэж айлдсан ламбгоо хоёр ирчихсэн хоймор боллоод сууж байдаг. Ээж хитэн мал туус хүмүүс гэрж явна. За нөгөө ирэх хүмүүс мань ирж ах шиг байна да. Гарч тосч асан дээр байхаа хөө. Хүүхэд энэ цай цүгэ бэлдээ. Яг орхом минь яадаг үлээ. Та минь элгийг минь төвтэйч хайрлаа. Өмөрсөн сэтгэлээ минь дүүргэж, ганц хүүгээ өгөөч гэж гуйж явнаа. Хүүгээ хайрлаа. За хүүхдүүд минь доошоогоо өгдөг. Өргөж авч байгаа ээж аваа ер нь өөдөг. Ya. За. Хүсэж хүлээж олсон ганц хүүг юм. Хүний дайтай хүн болохоор. Хатран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гисэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 мянган төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийгээ бонусанд авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё. Энэ явдлаас хойш 2 жилийн дараа. Хөхлөсөл анчин дарчлын герт ирсэн байна. Тэр нэгэн үнтэй хөөрг гаргаж ирсэн ихэд түүнийг гайхуулж гэрийн эзэн сонирхол. Дасчлын нүд түүн дээр шууд л унаж байгааг анзаарсан гэрхаа наймаачин энэ боломжийг ашиглаад тэдний дэрсэн жинхэнэ зорилгоо хэлдэг. Хөхлөсөл хүнд зүгээр юм өгдөггүйс. Ангийн хэдийн хэрэг болоод охоо. Энэ хойноос Захиад амар заяа үзүүлдэг. Манай нөхөр амтны хамраас цус гаргахаа болоод 2 жилийг тойрч байна. Юу хөвлөгслөө минь. Өгөн ч одоо хин хиндэл хожоотой наймаа юмсан. Өнөө маргааша сангаа орж нэг даримтай уулзах ажилтай. Хүү юм ин ямар байгааг нэг мэдээд ирээрээ. Аа тэрч тун хэцүү хэрэг бахаа та. Тэднийг ч н одоо хөхтэйс татчихад хөл хориотой хүн оруулахгүй. 2 жил болж шүү дээ. Харин дасчилмын чи миний хэлснийг хэттэй бүтээгээд байж байвалч ховорхон л үзэгддэг хайрхан та. Хөхтөөс татна гэдэг нь гэрээ эзний зөвшөөрлгүйгээр тэр айлд хэн ч орж болохгүй л гэсэн үг юм блээ л дээ. Ерөнхийдөө нялх хөхтөө хамгаалж байгаа нэг тийм дом маягийн юм блээ. За ингээд бидний дармын гэр бүлийг харуулж байна. Дарим хажид хоёр хизээ хизэнээс илүү нүүрэндээ баясалтай цээжиндээ жаргалтай аав ээж хоёр болсон байдаг. Хэдийгээр мал хөрөнгөгүй ч гэсэн хажуудах эзэн тайжаасаа хамаагүй жаргалтай харагдана. Аав хүү хоёр дэмий тэнэх болоогүй шүү. Яг ч 3 нас бүрэг. Аав хүү хоёр алцахгүй. Дээсээ хорой. Буйлах чинь дарим хажид хоёр хүний олдгүй олчихсан юм шиг. Энэ хүүхдийг арай дэндүү бүгц хэлхий. Өөрөөс нь унсан бол бас яа гэхсэн. За тэр чи яам. Энэ дармыг хаяандаа байлгаж байгаад тахилах дуралдах хитэн мордихоо. Уяас ойлгын олегтойхон тааруулж байвал баг. За тэгвэл говь явахаасаа өмнө даримтай очиж
Тэмээ морныхоо өгөө аваа гэрэлцэнгаа. Амтын хүмүүсийн эрд сурал болоод байгаа хүүхэд очиж харъя байж. Энэ үеэр анчин ташчил бууган цэвэрлчихсэн сууж байна. Нөгөө ижи яванд өргсөн тангараа аль хэдийнэ мартчихсан. Энэ мууган дуугаргалгүй нилээ дутчихэ химэн ан хийхэр гардаг. Уул хадаар өдөржин явсны эцэст тэр болгон харагдаад байдаггүй лослын загсан хар чоныг тэр ос. Энэ өдрийн өрөө дарим хажид хоёр хүүхдэн ширгэлж байна. Гадаа бороо орж тэнгэрт аянга цахилна. Юу нь мэдэгдэхгүй, яасан нь мэдэгдэхгүй өглөө болоход дарим гэрийнхээ хаалгыг сүхдэг. Энэ үеэр хөглөсөлд ачил дээр ирчихсэн хүүхдийг нь хэр том болсон талаар ярьж өгөө сууж байна. Нөгөө хоёр нь ч бөөм баяр хөөр болцгоогоод л тэдний нутагт болох уулын тахилга далимдуулаад дарьмихаар нэг ороод гарна хэмээн ярин суун. Эхнэр нь ч хөөрхи нөхрийнхөө энийг сонсоод бөөм баяр болдог. Төрөглөрэй миний төв. Юу юг ачаалах нь? Танахын хин нүгсэ. Муус сан буян заяаг угойлгочд. Өөрөө сахид хар гэртэгүүл мэдвүү та нар. Тач минь завсан бидний ханирэгчтэй. Чи энд юу гэж байгаа вэ? Өөч төр хоноор гүйл. Уучлаач. Эдний салхинд огт хугаад үзээрэй да барам. Тач минь өршөө. Өршөө. Өршөө найта. Өршөө тач. Муусан заяаг угойлгочд. Хорл гарууд ашчил хоёр уулын тахилгад явж байна. Хүү дээрэн очихоо дэсэн ядаж байгаа хөөрхи ээж замдаа байн байн л хүүгээ ярьж одоо том хэр болсон байх та. Хилд орсон байх та гэдэл бараг л нүдэндээ хий юм харахаас наагур төсөөлөн явна. Эзэндээ хаягдаж амь зуулхаасаа салсан хажид харин гэрийн бүрээс хаад сууж байна. Нэгэн тэр чигсэн улсаас цухтаад нэмэргүй гэдгийг ойлгосон хажид дарим хүүхдэн дагуулад айл тонхоор явсан. Өнөөдөр ирэхгүй гэд тэдэн тудлаа хэлээд явуулчихдаг. Хамгийн нэг л хүрийг эцгүү талд гээчихээд. Эцэн гүдэл тэмрээс өгчээдэг. Намайг тамаах миний яах вэ? Яадаг вэ? Орхид. Манайх энэ сарын шиний 8-нд даллага ахуулах гээд тэгсэн
хөвгүн хүүхдээ гар оролцуулах ёстой гэж ламбуга айлдаа. Гэхдээ ямар сайн даа танах руу хүн явуулах гэж байх втэ. Тэр хэл усан хүлээр дэрдэг хүмүүс юм. Харах нүрэхгүй бидний хөршөө. Амар. Ганц хүүгийн минь газар болчихад ямар нүрээр ирээ болсон бэ? Эдгээр хүүгийн минь алчихсан байна. Чок. Бидний л туулах лайланчик. Ава ава. Миний дүүг ч гэсэн юм уу? Миний дүүг гэсэн аа. Эсэг хугацааны дараа дасчил хорлогоороо хоёр нөгөө лам дээр ирдэг. Айл дүргүүлвэл амь насанд нь өлзийтэйгээс та хэлсэн болохоор бид хүүгэн айл дүргүүлсэн. Тэгтэл тэр минь одоо бидний хажууд алга. Яагаад ийм зүйл болчих вэ гэж тэд лам багшаасаа асуусан. Ламтай хариуд нь жинхэнэ төрөл нь бүтэн ирээгүй болохоор нас нь их богино байж. Гэхдээ удахгүй хүн биеэрээ хүйсэн ч зөрөхгүй эргэж төрнө. Тэр бол та хоёрын заяаны хүүхэд. Өөрийн талдаа биш юм а гэхэд аяндаа танарт мэдэгдэн. Сайн сүсэглээгээд манай хоёрыг явуулдаг. Энэ явдлаас хойш 2 жилийн дараа. Дахиад л хөхлөсөл дашчилын дэрчсэн элтвийн сонин содон зүйс ярин арх хундаглуулан сууж байна. Тэгснэ гинт дармиг яриад эхэлтэл хорл гар дургуйцж энэ герт тэдний талаар битгий дурсаа гэж уурлаа. Лосолж эхэлсэн яриагаа дуусгаж бай санаа намардаг хүн болохоор хүний хув заяа гэж ихэл сонин зүйл юм даа гэд яриагаа цааш үргэлжлүүлнэ. Хүний хув заяа гэдэг. Тэнгэр хард оли юм байна. Бөөрн дээрээ үлдсэн хоёр гэрийнхэн гадаа хөхтэй зүлгчхөөд манайх шинэ хүнтэй гэд манийг оруулахгүй шүү. Уг нь хөхлөслийг оруулсан бол би хүүдэн жороомор зүслэх байсан. За яах вэ? Оруулсан ч өгнө. Оруулаагүй ч өгнө. Тэдний хаагур намарчж байна. Хөх тойром доо. Гаас. Ачуудэ. Гэн ламп хос өрхөө альтчихв. Одоо яа тгэлээ тасчил мэ. Гүй энэ л осол. Үнэн л хэлж идэх байхад. Энэ ч өгнө. Хутлаа хэлэхэрэг үлгэндээ. Өглөл сайн асууж лавлая. Хүмүүс эргээд ирч. Хүмүүс эргээд ирчээ тасчил мэ. Өглөө биш хон хөдлөө. Бурхан мөршөг. Маргааш өглөөн нь хамаг байдгаараа гойчихсон дашчил хорл гар хоёр дармихыг чиглээд явж байна. Энэ хооронд ёстой л бөөрн дээр хаягдж үлдсэн дарим хажид хоёр айлын дайтай айл болчихсон хүүхдийн тэврээд сууж байдаг. Дээс харах байгаа. Та гарах уу? За тэгье та. Охороо!
Шашин чил дугар юм уу та? Ташчил хорлохоо хоёр. Яа тэгвэл? Арай хүү гэмин. Бид хоёр чинь хүүтэй болсон айлын сураг чимээ чагнаад. Сураг нь өөрөө аяндаа ирнэ гэсэн болохоор хүлээж ил суулаа. Ашгүй хөглослоо сурагдуулаад хүүгээ харах гэж хам хум ирэх байдэ. Хүүгээ тэрч болох уу? Тэглэхгүй яах вэ? Хүүгээ нэг сайн харъя. Юуш миний мохоо чинь. Аав ээж ямар их цаваа да. Гүйтэр. Гараач дэ. Ийм өрөөлтэй адилхан байх гэж. Та хоёрыг их цаваасан байх шүү. Өхөр гэр шүрхөхөд байна. Та гарах уу? Тийм байна. За энэ түрүүд энэ удаагийн кино тайлбар дуусч байна. Гөлөг төрүүлж байгаа юм шиг дуусгаж байгаа. Үнэхээр хөшлөр. Цаанаасаа битгий дуусгаарай. Яг энэ хүртэл яраарэ гэж надад энэ киног өгсөн болохоор яач чадахгүй.
та бүхнийг ойлгоно гэж найдаж байна. За ингээ киноны хөргөслийг Google Plus-аас үзээрэй. Баярлаа, баяртай.